Аймгийн өвөө эмээ хоёр нь байна. Дунд ангиа амжилттай төгсөөд онгоцныхоо баяр хийж байгаад баяр хүргье. Ангийн хүүхдүүдэд хичээл заасан багш нарт сурлагын өндөр амжилт хүсэн ерөөе. Өвөө эмээ хоёр нь охиндоо хайртай шүү. Найз нөхдөд нь сурлагын өндөр амжилт хүсье. Айл гэрийн ууган аав ээж Эрдэнэ болон төрсөн учраас ээж аав нь хүүдээ ууган Эрдэнэ гэж нэрээр хайрлаж байлаа. Ээжийнхээ итгэл найдварыг хэзээ ч алдаж байгаагүй мундаг өдөр төрүүлсэнд ээж нь хүүгээрээ маш их бахархаж явдаг шүү. Хонхны баярыг тэмдэглэж байгаа 9 ангийн охид хүүгүүддээ Баска багшдаа баяраа хэзээ ч мартагдахааргүй сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй гэж хүсэн ерөөе. Та бүхний ирээдүй гэрэл гэгээ аз жаргалаар дүүрэн байг, энх явж мөнх жаргаарай гэж хүсэн ерөөе. Сайн ахаа. 9 дугаар ангиа төгсөж байгаад нь баяр хүргэе. Би та нараа үргэлж бахархдаг шүү. Цаашдаа зорилготой хүчтэй байгаарай. Танд хайртай шүү. Баяртай. Хайртай охин ирэх сарандаа ээж, аав, дүү нараас нь мэндчилгээ дэвшүүлж байна. Ингээд миний охин өөртөө итгэлтэй, мөрөөдөлдөө хүрсэн, зорилгодоо тууштай байгаарай гэж ээж нь хэлмээр байна. Бид чамаараа үргэлж бахархаж явдаг. Ингээд охины минь цаашдын амжилтын зам үргэлж гэрэл гэгээтэй гэрэлтэж, үргэлж дардан байх болтугай гэж ээж нь хүсэн ерөөж байна. Ингээд охиндоо ээж нь хязгааргүй их хайртай шүү. Мөн анги удирдсан багш Баасансүрэн багшдаа 9 ангийн сурагчид охиныхоо хөөрхөн найзуудад нь энэхүү баярт өдрийн мэндийг дахин дахин хүргэж байна. Та бүгдийн минь амжилтын зам үргэлж гэрэл гэгээтэй дардан байх болтугай гэж хүсэн ерөөе. Сайн уу Эхлүнэ. Охиндоо төгсөлтийн баяраа тэмдэглэж байгаад нь баяр хүргэе. Аав ээж хоёр нь охиндоо маш их хайртай шүү. Цаашдын сурлагын хөдөлмөрт нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд санасан бүхэндээ хүрч, зорьсон бүхэнд биелж явах болтугай гэж охиндоо хайртай шүү. Ингээд дунд сургуулиа амжилттай төгсөж байгаад нь баяр хүргэе. Төрсөн өдрийн мэнд хайртай шүү. Сайн уу Сэлэнгэ 788. Миний хөөрхөн дүү сайн сууж байгаа юу? Эгч нь дүүдээ дунд сургуулиа төгсөөд ахлах ангидаа дэвшин суралцахаар болсонд нь маш их баяр хүргэж байна. Мөн дүүдээ төрсөн өдрийн мэнд хүргэе. Анги хамт олон найз нөхөдтэйгөө маш сайхан тэмдэглэж байгаа гэж найдаж байна. Тэгээд хөөрхөн дүүдээ сурлагын өндөр амжилтыг хүсье. Мундаг хүн болоорой. Ухаантай шүү, хөөрхөн шүү, мундаг шүү. Сайн байна уу? За, хайртай охин Энхсүрдээ 9 дугаар анги амжилттай төгссөнд нь баяр хүргье. Тэгээд цаашдынх нь ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье. За, охиндоо хайртай шүү. All right, Энхүүлээ, сайн уу? Congratulations for finishing graduating your middle school. Now you're up to the higher ups, the high school now. You're taking a big step. I'm not in the country right now, but I'm here to say congratulations, bro. And I want to say thank you and congratulations to your classmates as well. I hope everybody's doing great on their own. Going into high school is it's a big step. Everything is going to change. You're studying, your homework, and every kind of exams. It's going to get harder. It's going to get, you know, it's just going to get different. But I want to say congratulations, bro. And keep on rocking in the free world and do, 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 do. Орой минь амьдралынхаа хамгийн чухал дурсамжтай мөчүүдийн нэгийг амттай өнгөрүүлж байгаа хөөрхөн хүүхдүүддээ Баска багшдаа халуун баяр хүргэе. Тэгээд Заяа миний охин том хүн болж, би хүн болж болох насан дээрээ хэзээ иржээ. Тэгээ миний охин зорилготой хүсэл тэмүүлэлтэй, хичээл зүтгэлтэй хүн болоосай гэж ээж нь ягт хүсдэг. Гол нь аливаа шийдвэр гаргахаас өмнө эргцүүлж боддог, дотор мэс чанараа сайнаар ажиллуулдаг, гол нь бусдыг хайрлах, ойлгох чадвартай хайр дүүрэн хүн болоосай гэж ээж нь хүсдэг шүү. Тэгж чадна ч гэж ээж нь итгэдэг. Ээжийн охин болж төрсөнд ээж нь өдөр бүр талархдаг, охиноороо бахархдаг, охиндоо хэмжээшгүй хайртай шүү. Хайртай Вил Солонгодоо 9 дугаар анги амжилттай төгсөж хонхны баяраа хийж байгаад нь баяр хүргэе. Удвал эгч ээ. Баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Та хамгийн хөөрхөн шүү. Аа. уу. Баяраа сайхан тэмдэглээрэй. Хүн бүхний хайрыг татсан хөөрхөн дүүдээ баярын мэнд хүргэе. За сайн уу миний хүү. Энэ өдрийн мэндийг хүргэе. За юуны өмнө хүүдээ 9 дугаар анги амжилттай төгсөж байгаад нь халган баяр хүргэе. За эхний даваагаа миний хүү ингээд амжилттай авч байна. Одоо дахиад 10 жилээ ахлах сургуулиа төгсөхөд дахин 3 жил дутуу байна. Тэгээд энэ 3 жилд нь амжилт хүсье. Сайн сураарай гэж хүүдээ хүсэж байна. За нийт 9 дугаар ангийн хамт олон багш нарт мөн төгсгөлийн халуун баярын мэндийг хүргэе. Бүгдээрээ амралтандаа сайхан дурсамжтай яваад ирээрэй гэж хүсье. За дахин баяр хүргэе хүүдээ хайртай шүү. Hi, Atkanaga. Congratulations on your graduation. Yay! We had a last day of school too. Have fun! Yeah! Hello. Hello. Өнөөдөр 9 дугаар ангиа амжилттай төгсөж байгаа хайртай дүү, оюун тамиртай Австрали улсад суугаа ах эгч дүү гурваас нь баяр хүргэж мэндчилгээ дэвшүүлж байна. Yes. Аа сайн. Тэгээ цааш сурлагад нь амжилт хүсье. Тэгээд аз жаргал, эрүүл мэнд, сайн сайхныг хүсье. Цуг тэмдэглэж байгаа найзууд, ангийнхан багш нарт нь бүгдээр анхны баярын мэнд хүргэе. Тэгээ баяраа сайхан тэмдэглээрэй. Сайн уу Маргадаа? Есөө төгсөж байгаа дүүдээ баяр хүргэе. Анагийн дүү үнэхээр мундаг хүн. Дандаа өөрийнхөө биед баймааргүй зүйлүүдийг ярьдаг, ухаантай, сэргэлэн дүүгээрээ зөндөө их бахархдаг шүү. Миний дүү цаашдаа бүр илүү мундаг гоё санасандаа, зорьсондоо хүрээд мундаг хүн болоорой. Хайртай шүү. Хайртай хүүдээ болон ангийнхан найзуудад хонхны баярын мэнд хүргэе. Ээжийн итгэл найдвар, түшиг тулгуур, бахархал болсон хүүдээ хайртай шүү. Хүүдээ болон хүүгийнхаа ангийнхан найзуудад нь бүгдэнд нь баяр хүргэе. 9 дугаар анги амжилттай төгссөнд нь баяр хүргэе. Цаашдын сурлага хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. Тэгээд Баасан сүрэн багшдаа маш их баярлалаа. За сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Баасан сүрэн багшдаа 9-ийн В ангийн сурагчдаа юун түрүүнд баярын мэндийг хүргэе. Ингээд хайрт охин эх сарандаа аав ээжийн зүгээс мэндчилгээ дэвшүүлэх гэж байна. Ингээд миний охин эх орондоо эхийг хийж бүтээх, эрдэм боловсролтой, дарав төлөв, хүнийг хайрласан, энэрэнгүй маш сайн хүн болоорой гэж аав ээжийн зүгээс бас хүсэж байна. Сайн байна уу миний охин? Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Та бүхэндээ дунд сургуулиа амжилттай төгссөнд халуун баяр хүргэе. Сайхан баярлацгааж байна уу? Миний охин Сэлэм ээждээ эрүүл саруул өсөн тарниж амжилттай сайн суралцаж байгаад нь ээж нь маш их баярлаж байдаг. Ээжийнхээ итгэлийг алдаагүй сайхан охиндоо цаашдын сурлага хөдөлмөр, урлаг спортод нь улам их амжилтыг хүсэн ерөөе. Дуудах нэрийг эцэг эх нь өгдөг, дуурсах алдрыг өөрөө олдог гэж. Цаашдаа миний охин гуниг зовлонд гутаахгүй, жаргалд ташуурч алдваралгүй чигт сайхан амьдраарай ойд минь. Ангийнхан багш болон ангийн хөөрхөн найзуудад нь цаашдынх нь сурлага хөдөлмөр, урлаг спорт, ажил амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Hi Mukurta, congratulations on finishing your ninth grade. We're all very excited to see you finish your middle school, and I wish you the best of luck with your future studies. Байцгаана уу? Баасан сүрэн багшдаа 9 ангийн хамт олон төгсөлтийн баярын мэнд хүргэе. Аав ээжийн бахархал болсон хайртай хүү Энхбаттай баяр хүргэе ээж нь. Миний хүү зорилгодоо тууштай байж мөрөөдөлдөө хүрээрэй гэж ээж нь ерөөе. Хайртай шүү. Дунд сургууль амжилттай төгсөж байгаа ач охин Удвалдаа болон ангийн хамт олонд нь баяр хүргэе. Цаашдын сурлага хөдөлмөр хүмүүжилд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Нөгөө миний хөөрхөн дүү Бэлгүүн төгслөө. 9 дугаар анги амжилттай төгсөөд ахлах сургуульд хөл тавьж байгаад энэ баярын мэнд хүргэе. Эмээ, ах, эгч, за дүү нар үеэлүүдээс нь. Үеэлүүдийг нь төлөөлөөд эгч нь хөөрхөн дүүдээ баярын мэнд хүргэж байна. Мөн ангийнх нь хүүхдүүдэд баярын мэнд хүргэе. Ангиа 9 жил амжилттайгаар төгсөж байгаа мундаг багшд бас баярын мэнд хүргэе. Миний хөөрхөн дүү чинь хариуцлагатай, цовдлог, юм юмд авьяастай, за хүнтэй найзалбал үнэнч, тууштай, за биднийхээ итгэлийг хэзээ ч алдаж байгаагүй мундаг хүүхэд шүү. Баярын мэнд хүргэе. Сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Наранжаргалын гэр бүлийн зүгээс мэндчилгээ дэвшүүлж байгаадаа маш их баяртай байна. Ингээд миний охин бол гурван дүүдээ түшигтэй, тулгууртай, хайртай, халамжтай, аав ээжийгээ бат ар тал нь болж чаддаг мундаг охиноороо аав ээж хоёр нь үргэлж бахархдаг шүү. Тэгээд бидэндээ ийм хөөрхөн охин болоод төрсөнд маш их баярлалаа. Тэгээ охиныхоо ирээдүйд нь хүсч болох хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Миний охин ангийнхантайгаа сайхан баярлаад сайхан нэг үдшийг өнгөрүүлээд дурсамж дүүрэн яваад ирээрээ, баярлалаа. Hi Сужин. Төгсөж байгаа чинь баяр хүргэе. Ахлах сургууль бага тэнэг сайн сураарай. Хайртай шүү.